За ингээд энэ өдөр шээс телевизийг үзэж байгаа бүх үзэгч та бүхэндээ энэ өдрийн халуун мөнгийг гал амтлагынхаа зүгээс сургаж байна. За ингээд үзэгч та бүхэн харж байгаахаа одоо ингээд яагаад бид нар нэвтрүүлэг болгоноороо үзэгчдийн одоо мэдчлүүлээд байна гэдэг маань бас нэг өчтөртэй юм аа. Ингээд жилийн дараа бид одоо манай амдаарын шууд нэвтрүүлэгт хүрэлцэн ирсэн хамтлагуудынхаа шүүгээд хамгийн оригинал одоо хамгийн өрмөц мэдчлэгтэй бас дуучид хамтлагуудынхаа шалгуулт юм байгаа маа. За ингээд үзэгч та бүхэн гала хамтлагт одоо тавих ямар нэгэн асуулт байвал одоо манай эфир үзэл 19:34 руу залгах одоо хүссэн асуултаа тавьж ална. Уг хүссэн асуултанд манай одоо манай өгтөд мань яаж хариулах вэ? Ямар нэгэн эргэлзээ тэнгэлзээ байхгүйгээр шууд чөлөөтэйгээр хариулна. Чөлөөтэй хариулна. За тийм ээ ингээд манай нэвтрүүлгийн маань гол учирч гэсэн одоо юунд дээр орч байна гэхээр надаа үзэгч та бүхэн одоо өөртөө хүссэн асуултандаа үзэг одоо хоёр гала хамтлагийн хоёр октоос амдаар нь одоо өөртөөх нь дуу хоолоогоор өөртөөх сонирхсан асуултанд хариулт авах болно. Ингээд манай периодс 19:34. За ингээд юуны өмнө хоёр бүдээрээ юу яа хамтлагаа яаж анх хамтлаг бий болсон үүссэн талаар гал хамтлаг маань 2004 оны 6 сард анх байгуулагдсан. Байгуулагдсан цагаас хойш бүтээр яг 8 сараас хойш яг өөртөө жинхэнэ уран бүтээлээ хийж эхэлсэн л дээ. Тэгээд одоо байгуулагдаад 5 сарын өөр болчихжээ. Яагаад гала гэдэг нэрийг хамтлагтаа өгсөн бэ? Та хоёр гэсэн үү эсвэл бас цаанаас нь одоо хүмүүс имиж мейкер гэж Гала гэдэг нэрийг болохоор битээр яг өөртөө өгсөн л дээ. Баг бахта битээр одоо орон амжилттай гэсэн. Тэгээ одоо оронд нөгөө тэнгэрийн заадс буюу галактик гэдэг чтэй тий. Тэрний битээр грек утга нь аягүй таалагдаад сүүн зам гэсэн утгатай. Тэр утга нь аягүй таалагдаад ер нь ариун сайхан зүйлийг биэлгдээд хойлоо галакт гэдэг үгний язгуурын аваад гала гэж нэр өгё гэдэг. За тэгэд үзэж та бүхэн ч гэсэн одоо сонссон бол тийм ээ одоо гала гэдэг хамтлагийн маань нэр байна бас маш гоё утга учиртай юм байна. За ингээд анх одоо та хоёр яаж танилцсан бэ? Яаж одоо хизээ бие биенийг одоо олж авсан бэ? Бидээр ер нь багаса хүүхдийн орнд ер нь дуу бүтээр хичээлч явдаг байсан. Тэгээд тэр цаг мөчөөс эхлэн ер нь бие биенийг олж ингээд олж хараад тэгээд найз нөхөд одоо яг ингээд багаас ер нь бие биенийг харсан. Тэгээд тэр цаг мөчөөс эхлээд одоо ингээд найзлаад өдийг хүрсэн. Өөрөөр хэлбэл бүр хар багаасаа гэж хэлж болно. Тэр ч одоо найзлаад яг 8 жил болж байна лээ. Тэгээд хүүхдийн ордонд байхдаа найзлаад тэгээд бас нэг байрных байсан. Тэгээд ер нь хар багаасаа бие биенийг мэддэг. Тэгээд хүүхдийн ордонд байхдаа бүтээр агүй гоё хамтлагтай болох юмсан гэж ярьдаг гэсэн. Багийн мөрөөдөл маань тэгээд мөрөөдөл маань 2004 оны 6 сард биелж анх гала гэдэг хамтлагийг байгуулсан. За тэгвэл ямар ч гэсэн хоёр охины маань бас мөрөөдөл биелсэн байх тийм ээ. За бас нэг асуулт байна ингээд клипнүүд чинь дуунууд чинь ингээд анхны дуу чинь гэсэн тийм ээ. Дандаа уян хамтлаг гэдэг нь тийм ээ. Яагаад та хоёр заавал уян хамтлагийн дуунуудыг шинжилж болгосон? Бид нэг бүтэриг баг байхад уян хамтгийн дуунарыг бидний ах эгч нар олон тий бидний найз нар аягүй хөтөлдөг гэсэн танд ингээ хорцонд дуулаад тий тий бүтэрийн чихэнд аягүй хоногсон бүр аягүй тийм дотн санагддаг л да тий бүтэрт өөрсдөд маань ч гэсэн аягүй таалагддаг гэсэн тэгээд яад энэ дуунуудыг орчин үеийн стилд оруулж дуулж болохгүй гэж тий ремикс хэлбэрээр яад дуулж болохгүй гэж бодоод бид ах хөвгөн дуу гаргасан тий хөвгөн дуу бид ер нь транс стилээр дуулсан чинь тэр дуусан хэлбэр маань хүмүүст аягүй таалагдсан. Тэгээд зөвхөн нэг дуу юм яагаад болж байгаа юм бэ? Бас аягүй олон дуунаар байдаг штеп. Өмчн тоор уушлаарай зулаа насан туршийн хайр гэд энэ дуунарыг дахиад дуулж болохгүй мүү гэд бас саналуд ирээдсэн л да. Тэр бас бодож үтсэн. Яагаад бас дуулж болохгүй гэж те. Яг 6 дуу байд юм бэ? Тэдний бүгдийн дуулаад хоёлаа сингл сиди гаргах жийлдэ гэж ярилцсан. Тэгээд бид тээр одоо 6 дуутай сингл сиди гаргах гээд бүх ажил маань бэлэн болоод байна. За тэгвэл сингл диск ч одоо хэдийгээр гарах вэ? Сингл диск маань 2 сарын сүүлээр буюу 3 сарын эхээр гарна гэсэн төлөвлөгөөтэй байгаа. Дотор 6 дуутай гэсэн. Тийм, 6 дуунаас бүрдсэн. За, сингл дискний маань мэдээж гадна одоо аблошк гэж яддаг тийм. Хавцсан дээрх зураг одоо та хоёрын зураг байгаа. Эсвэл өөр утга санаатай өөр зураг одоо хавцсан дээр ямар шигэлтэй юм бий. Ерөнхийдөө бол битээр
энэ удаагийнхаа сингл сэдийг бус хамтлагийн сэдвээс нэлээд өвөрмөц хэлбэрээр хийж оцсон л да. А дуунуудын маань өнгө аяс бол ерөнхийдөө тийм хүүхдэрх үстэлийн. А тэгээд бас дээрэс нь битүүр бас яг өөрсдийн маань стил гэсэн тийм ер нь хүүхдэрхүү тийм цоглог стилтэй гэж боддог. А тэгээд яг тэрэндээ тааруулаад Сидина Блашк маань бас нэг тиймэрхүү хэлбэрээр гарч байгаа. А зургийг нь болохоор Зев Розенберг ах маань авсан байгаа. Тэгээд ерөнхийдөө бол нилээ өргөмж шийдэлтэй гарч байгаа. Тэгээд утгагүй ирэхээр та бүхэн бүр тодорхой үзэж мэдэх байха гэж бодож байна. За тэгэл үзэгч та бүхэндээ хэлэхэд одоо манай дээр үеийн хамтлагийн дуу энэ хөрх октод маань гоё шинжилтэй уснаас гадна гадны хавлошкын дээр хүртэл маш олон сюрпризтэй юм байна. За та хоёр тас тань хасалтад байна. Ингээд ийм хоёр охин одоо ингээд хамт амьдардаг гэсэн тийм. Одоо яг хизээ ингэж ер нь хамт амьдрий гэдэг одоо эцэг эхээсээ тусдаа хамт амьдраад ингээ уран бүтээлтүүр яа гэдэг хин ийм санаа гаргасан одоо зориг гэвэл тээ ийм зоригтой алхам хин ихэлж хэрчээ. Битээр 11 сараас хойш хамт амьдарч байгаа л да. Тэгээд анх ингээл хоёр өөр талт гэрүүд маань байдаг. Тэгэл яг уулзах гал ингээл цаг болцал уулздаг. Тэгэл яг уулзах сар атал нилээ ингээ хугацаа авчиад байдаг гэсэн баггүй юу. Тэгэл 2-3 цаг алдчихад байдаг гэсэн. Тэгээд хоёул ер нь ярилцсан л та ингээл хамтлаг гэдээ явж байгаа тий. Битээ нэг доор цаашгүй байх шаардлагатай байна. Цаг хугацаа алдаад байна. Тийм болохоор хоёул нэг доор байж юмаа хийгээд тэгээд тэр санаага аав ишнэртэй хэлсэн чинь аав ишнэр маань эхлээ жоохон эргэлзээдсэн л та. Таир маань ингээд жоохон хөөхдөө би тааж амьдарч чадах юм уу? Ер нь хэцүү шүү дээ. Яг сансны зоргоор юм болно гэж байдггүй гэж хэлсэн. Тэгээд бид тээр зурсаар аваад яг хамт амьдэрсэн. Аа тэгээд одоо бол бид тээр яг амьдрал маань нилэн жигдвэд байгаа. Яг эхэндээ бол баазэрэг хэцүү байсан л да. Бүгэм ингээд өөртөө бүгдлэг гэл тэл хэцүү байсан. Одоо бол нэг үе удаал арай л дээр алж байна. Тэгээд хамт амьдэрсний маань ашиг бид тээрт гарч байгаа. Тэгээд уран бүтээл тал дээр бид тээр баян хамт ярилцаж одоо ингээд хийе гээд уулзаад цаг болзаад уулзаад цаг алддаг гэсэн бол одоо бол бид нэг дараа гаргахаар ер нь тэгэл нилэн цаг очиж байгаа. За тоёр одоо бас миний зүгэл нэг асуулт аваад ингээд хамт амьдарч байгаа тийм ээ. Эцэг гэхээсээ хол одоо хоолоо өөртөө бэлдэж байгаа эсвэл залхуураад одоо гадуур хоолоод яваад байгаа юу? Нэг бол одоо би хий чи хийгээд бас ээлжтэй юу? Хоол ундны тал дээр хэм бол тэр угаасаа өөртөө эмгэгтэй хүмүүс тийм учраас амт шимжтэй хоолыг тийвсдэг. Тэгээд өөртөө ер нь одоо тийм чөлөөт цагаараа ч юм уу амралтын өдрүүдээр хоол хийж ийдтэй. А тийм тэр нь өөртөө зохиосон тийм хоолод байдаг л та. Ариг өвөрмөц ч яартай. Ер нь битэри хоолнод аяг өвөрмөцлөө. Тэгээд хоёуланг нь нийлээд яг ийм хоол хийгээд хоол хийдэг. За тэгвэл энэ ярианаас ч бас гала амтлагийн маань хоёр охин бас хоолыг маш хөөрхөн амттай хийж чадсан хийдэг байна гэж ойлгож болох юм тийм үү? За гэр орон одоо цэвэрлэх тал дээр. Оо тэгэл бид тэ хоёр өрөө. Них маргалдахгүй яагаад гэвэл бид тэри хийх ёстой ажил. А бид тэр яг хоёр өрөөтэй. Нэг өрөө маань яг ажлын өрөө, нөгөө өрөө маань бид тэри хамт байдаг өрөө. Тэгээд хоёлаа хоёр өрөөг яг тэнцэн хувааж аваад. За одоо хоёлаа ингэж ингэж хийнгээд галтгааныхаа өрөөг ань хамтдаа цэвэрлэдэг. Тэгээд гэр орон юм л бас нэг бол яг өгчлөлтэй тий. Гайх. Бас мэдээж хоёр охин маань гэр орны цэвэрлэгээ бац жаа хөвчлөө тийшээ хийж байна. Ахаа. Танаа л уран бүтээлгээ явдсан юм чи бас хаяад нэг хоол хийх юм уу гэрээ цэвэрлэх битэр тайгу хөвчлөө бас гоё санагддаг. За одоо ингээд би бас нэг дээр нэг сонин дээр Венера гэсэн сонин дээр хоёрын талаар гарсан байсаа ихчдүүлсүү ингүү сайн найз уу мэжил хөөстөн дүү гэж жоохон ингүү гарчихтаа тийм ээ. Энэ дээрээ бас үзэгчтэй бас одоо та нар өөрсдөө биеэрээ амьдаараа тайлбар хийв үү. Энэ сони тайлбар гэх юм бол яг хөө хүмүүс тэр сониг уншаад яг өөр өөртөө ойлгох байх л та. А тэгээ битэрийн хувьд гэх юм бол битэр бол ингүй сайн найзууд гэж хэлж чар бага сайн найзсан. Би сайн найзууд гэж хэлж болох юм а. За ингэхээр үзэгч та бүхэндээ гэж хэлэхэд одоо та бүхэн одоо ямар нэгэн сонин сэтгүүл дээрээс мэдээлэл авдаг бол мөн тэр сэтгүүл сонин сэтгүүл дээрээс одоо хүссэн асуулт авч болохгүй а. Дээрээс нь одоо худал үнэн мэдээлэл авдаг. А манай нэвтрүүлэг маань амдаарн гэдэг маань одоо яг та бүхний хүссэн асуултанд одоо ямар нэг эргэлзээ хиймэггүй дээрээс нь өнөө шадрагаар шууд одоо өөртөө одууд маань амдаараа хариулах даа. Маа ингэ та бүхний манай эфир уцалах 19:34 руу одоо яарчлан залгаж одоо хүссэн асуултаа тавьж олно. Хүн гала хамтлагийн октодтаа дэмждэг бол одоо сэтгэлийн одоо үгээ бас дэмжлэгийн үгээ хийж болох юм аа. За ингэ дараагийн асуултанд орё. Та хоёрыг ингэ хараад авах гэр нь стилийн хувьд ч гэсэн маш өөрмөцтэй. Ада та хоёр дээр image maker гэж байдгүй эсвэл өөртөө image-ээ бүрдүүлдэг үү? Яг
Имижний тал дээр хэм бол ер нь битэр өөрсдөө бас юу гэдэг л да шинэ саргал бүхнийг өөрсөндөө хэрэгжүүлэх болдог. А тэгээд барууны орнуудын хамтлаг дуучтаа одоо яг юуг илэрхийлж байна тэ. А тэгээд тэр болгоны ер нь судалдаг л да. Яг хувь хүмүүс талаас хэм бол битэр имиж өөрсдөө бүрдүүлдэг. А хамтлаг тал дээр маань болохоор бас тусгай имиж микро байгаа. Битэр яа бас менежментийн баг ажилладаг. Тэрэн дээр маань дотор маань бас имиж микроос багтаж явдаг. Тайри усны бас өнгийг харахад үзэж та бүхэн ч гэсэн харж байгаа маш өрмөц шийдэлтэй ингээ хоёла тий хоёр өөр өнгөөр одоо маш хурдан одоо хүний надад шууд тусгаар юм одоо хин ингэж одоо хоёла шийдэж байгаа одоо ингээ зэрэгтэй санаа гарсны эсвэл хийгээ санаа гарсан. Тэгээд яаж ийм одоо зэрэгтэй алхмыг хийгээ бас ингээ гадуур дотор явж явах чинь хүмүүс хардаг уу анхаарал тавьдаг уу ер нь усны талаараас ярьж байгаа хөө. Аа битэр үсний тал дээр хэм бол битэр видал салонор үйлчлүүлдэг. А тэгээд бас салоныхаа их чахнартай зөвлөлдөг. Бас өөртөө хүссэн өнгөрөө бодуулъя гэд ер нь энэ одоо бодсон өнөөдөө сонгосон. Ерөөхдөө бол битэр цаашдаа ч гэсэн аяга зөрөгтэй алхмуудыг хий гэж бодож байгаа л да. Нэг нь битэр урлагийн замыг сонгосон. Тийм болохоор хүмүүст байнгын тийм шинэлэг зүйлийг одоо харуулж мэдрүүлж ахыг аяга хүсэж байгаа. Тийм болохоор битэр цаг ямагт өөрчлөгдөн гэж боддог. А тэгээд бас нэг юм хэлээд гадуур явж байгаа хүмүүс бас аяга та пүүх энэ одоо ямар сонир садаа өнгөнүүд ээ гэж аягүй хард юм шиг лээ. Тэр хойл явж байгаа юм л. Тим хүмүүс зүйлүүдэд таарлаа гэдэг л ярина. Ер нь хүний нүд маш тавсгаар бас хурц өнгөтэй бас тод өнгөнүүдийг сонгосон шүү дээ таяр тийм ээ. За ингээд үзэгш 75 бүхэн одоо хаж авах ялангуяа октод манай одоо ингээд гала хамтлагийн шигдэг тэнүүд нь л одоо энэ уг октод манай одоо ямар өсчих салаанаар хаагаар явж өвшөлтэй гэж. Хэрэг та бүхэн мөн адилхан болохыг хүсдэг фенүүд нь байлаа да. Хаа хаагаар явах жоохон патентудаас яриад байна. За ингэж бас нэг асуулт байна. Та хоёрын хувцас тийм ээ. Өөрийн хувцлалд ер нь өргөмц юм аа. Та хоёр нь ямар стил юм хувцсдаг вэ? Хувцлал хэм бол ер нь стил баригдгүй аа. Тэгээд эпитерийн баримталдаг бас хувцсны чиглэл хэм бол жоохон тийм дэггүй сахилахгүй стилийг ер нь цаглог стилийг гарахыг хүсдэг л дээ тайлбарлах. Хоёрыг одоо би зүгээр хувдаа нэг очиж уулзаж ирсэн тийм ээ. А дээр нь телевизээр харахад хүртэл дандаа төрөөдөө готалтаа богинохан нэг бол миний бүр миний дайшнасаа тийм ээ. Ер нь стил чинь ер нь тиймэрхүү зүгээр та хоёрыг өмнөдөө явж байхад би одоо хувдаа хараагүй юм байна. Та хоёроор нь уран бүтээл төрөөд явах үедээ тийм ээ. Одоо одууд маань ингэж шүү дээ зарим дуучид одууд маань тоо концертын дараалал маш гоё хөвцөлдчихдэг. А жирийн үед болохоор зүгээр ингээд өмгөдтэй ч юм уу биен тамгийн өмгөдтэй. А та хоёрын үед одоо ажлын үе дээр ингэж хөвцлээд а тэгээд ингээд одоо жирийн одоо гэрте байх үедээ өөр хөвцөмсдөг үе яг энэ стилдээ ингээд явдаг уу? Би тэр ер нь ямар ч үед бас тий өөр стилийг илэрхийлэхийг хүсдэг л дээ. Тийм болохоор студид дээр ч юм уу ямар нэгэн ингийн үед би тэр дэлгүүрээр явж байх та ч юм уу яг л энэ стилээрээ байхыг хүсдэг. Юу нэг бол гала гэдэг хамтлаг бол нэг юм байх хэвээр гэдгийг илэрхийлэхийг хүсдэг. А гэртээ бол өөрөлтөө бидээ бэлтгэлийн хувцсаар өмсдөг. А бас бүжгийн бэлтгэл дээр бас бидээ бэлтгэлийн хувцс өмсдөг юм байна. Гэтэ яг өмсөж байгаа хувцснар маань бүр нэг ингийн биш. Ямар ч тодорхой хэмжээгээр битэрийг илтгэсэн л байдаг. Тойрын ер нь энэ өрмөц хувцсны шийдлээдээ хувцаа одоо хаагуур үйлчлүүлдэг бай. Ханаас ихчлэн хувцсууд авдаг бай. Битэр ер нь газраар үйлчлүүлэх дөргүй яг чанартай ганц хоёр газраар үйлчлүүлэх дөртэй. Аа тэгээд тэр газруудаас дуртах юм бол одоо битэрийн зүгэлт гоёл чимэл бол битэр happy shop-ос одоо тэр бүхнийг одоо өөрсдөө хэрэгтэй авах дөртэй. Аа тэгээд хуцсийн тал дээр бас fashion shop-тай бас хамтарч ажилладаг. За ингээд үзэгчдээс маань асуултууд одоо ирж эхэлж байна. Хамгийн сүүлд юу худалдаж авсан бэ гинэ? Хамгийн сүүлд юм бол өнөөдөр бас happy shop-оор үйлчлүүлсэн. Тэгээд зөвл ерөнхийдөө бол гоёлын талын юмнуудаа бол бид тэр happy shop-аас авдаг л да. Аа бас хувц өмсө авдаг. Өнөөдөр гэх юм бол бид тэр дандаа зөвл тавсан тий. Зөвл тийм. За ингээд одоо асуулт тавьсан үгдэж юм бол сэтгэл нь хасвал ахаа гэдэгтэй ингээд гоё асуулт тавьсанд баярлалаа. За ямар сургуульд сурдаг вэ гэсэн асуулт байна. Хинээсээ За би болохоор хүмүүлийн ухааны их сургуулийн англи хэлний орчуулагчийн 2 дугаар курс сурдаг. Би болохоор хуулийн чиглэлээр сурдаг. Яг сургуулаас таачны хэлмээр гэн. За баярлалаа. Яагаад ингэж
дуулаад явдаг уран бүтээлч хүмүүс маань нэг нь болохоор ингээд гадаад хилтэй хийх сонгоод нөгөөх нь хуулийн анги сонгодог байв. Тинээс эхлэхөө. Ер нь бол эмэгтэй хүн боловсралтай байх хэрэгтэй гэж боддог л да би тэр. А дуулах бол битэрийн хувьд бол сонирхол. А давхар битэр тэ өөрсдөө ингэсэн мэрэгжил байх хэрэгтэй гэж бодож байгаа. А тийм болохоор битэр яг тус тусын тэр сонирхлын дагуу бас ингэж суралцаад явж байгаа. А миний тухайд хэм бол би багаасаа яг хүүхдийн ордон суралцгын хажуугаараас нийгмийн тийм дууланд суралцдаг. Мөн бас нийгмийн дуулалт ажиллалтаа гэсэн л та. Тэгээ ер нь багаасаа л хуульч халандаа гэж боддог. Манай аав бас хуульч хүн. Тэгээ ер нь л байн мөрөдл маань гэж бас хэлж болох юм аа. А миний хувьд гэх юм бол ер нь багасаас ер нь хэлэн сонирхолтойсэн. Одоо солонгос хэл, англи хэл, япон хэл гэх мэтчлэг хэлүүдийг аягүй судалдаг байсан. Тэгээд тэр хүсэл мөрөөдлөө биелүүлээд 10 жилээ төсөөд хүмүүлийн их сургууль тэгээд англи хэл яваа сурч байгаа. Чи одоо англи хэл сураад цаашаа шүү. Одоо тийм хүн бас маш олон мөрөөдлөөд шүү дээ. Одоо тэдэн хэл сурах юмсан одоо 5 6 хэл ч юм тэр дундаа одоо тийм хэлж Аз хэл ч юм уу Европ хэл гэх шиг чамд ер нь одоо гадаад одоо хэлнүүдээс ямар ямар хэлнүүд хэрчлэн таалагддаг вэ? Таалагддаг хэм бол Франц, Герман хэл хоёр таалагддаг. А тэгээд мэдээж ирээдүйд тэр хоёр хэлийг бас зөв болж гэж гүнзгийр үлж сурна гэж бодож байгаа. За энэ бас нэг асуулт ирсэн байна үзэгчээс. Эхлээд цагдаагийн академид сурдаг байсан одоо ямар сургууль сурч байна гэдэг. Цагдаагийн академид сурдаг гэсэн тавар. Эсвэл энэ үзэгч манаас тэгэхээр ташуу цуурхал давтагдсан байна уу? Эний гэхдээ миний хувьд аль цагдаагийн актим сурдаг байсан л да. А тийм цагдаагийн актим эргэцүүч мэрэгчлийн анги сурдаг байсан. А одоо болохоор яг тэр сургуулиас чөлөө аваад өөр чиглэлээр суралцж байгаа. За дахиад нэг үзвчээс манай асуулт ирсэн байна. Сүүлийн үед ямар уран бүтээл хийх гэж байна? CD гарах уу? Түрүүний одоо single эн дээр дахиад тайлбар хийх хэрэгтэй болж байна тий. А single CD маань 6 дуунаас бүрсэн. Тим single CD одоо утгагүй 3 сарын 1 гэхэд та бүхний гар дээр ирэх гээд бэлэн болоод байж байгаа. А сүүлийн үед хийж байгаа уран бүтээл хэмээл яг битэрэ яг өөрсдийн гэсэн стил имижийг илэрхийлсэн. Тим шин цомгийн ажилд ороод одоо хөгжмийн зохиолчтойгоо уулзаад яг ямар ямар дуунор байх вэ гэд эхнээс нь дуунуудаа аваад явж байгаа л да. Аан за одоо жоохон уран бүтээл тал руугаа бас ярив тийм ээ. Нилээ хувийн юм руугаа ороод байх шиг байна. Ингээд хоёр одоо мэдээж энэ тоглолт хийх тийм ээ. Тэгэхэд одоо яг болж ирсэн хөгжилтэй явагдал ч юм уу хачин сонирхолтой юм. Би бас хоёрт хуурч хурж байгаа нэгэн сонсны сургуулийн шинжил гэх гэсэн баг тийм ээ. Ингээд тоглолтоо хийж байгаа яг болт нь одоо 3 рок залуу хараад бас тийм тэрний тэр хөгжилтэй тал бас яг гоо үзэгчд маань сонирхолтой байж байна. Энэ болохоор яг шинжлэлэр сургуулиуд яг шинжлэл хийжсэн. А тэгээ нэг сургуулийн шинжлэлэр битээр очиад урагдаад дуулаад байж хахад яг тайзан дээр гараад дуулж хахад мэдээч тэгэхэд дууныхаа ритмд тааруулаад хүмүүс бүдгэлж хахад нэг 3 рок залуу яг тийм бүдгэн талбай дээр гарч ирээд юус ингээд ямар ч хөвөрлөхгүй битээрийг хараад ямар ч реакцгүй тэгээ зөвхөн ингээд ажиглах гэж зогсож байгаа юм шиг байна. Ингээд бас бас хүмүүс ингээ аюугаа яг хөдмөр ритм тааруулаад ингээ аюугаа бүжиглж байгаа байхгүй. Тэсэн чинь яг ингээд нэг хэсэгт ингээ зайн гарсан. Тэр зайнд л хараа 3 аюу тийм өвөрмөц стилтэй бүр ингээ яг рок стилийн яг нүүр мөр ингээ бодож мутцсан. Тэгээ ингээ ташаандаа гараа авал ингээ битэрийг хараад яг дуулж хаад ингээ өөдөөс тэгээ хүмүүс аваа тарайгүй баламгдтив мэлээ битэрээс ингээ бүжиглж мүжгэлдэг. Тэгэл ингээл харангууд нөгөө хүмүүс яг ингээ өөдөөс бүр аюу ингээ гайсаар харцар шигтэй. Тэгэл тэр хүүд айгүй байдал дараад. Тэг ямар тэр айлаа хүмүүс бас гаргаж болохгүй гэж бид тээр айл алах тайван байгаа гэж тэгээд. Тэгэл яг бүсний хадараа бүр гоёлаа бүр ямар амар байваа тий. Амар эсэн тий гэж яриад. За сүүлийн одоо хоёрын клип хамгийн ихний одоо клипч хөвгөн гэ тий. Ямар студи хаан бүтээсэн. Ахны хөвгөн дуу маань Music Scene дэргэдэх M Galaxy студиэр бүтээгдсэн. Дараагийн дуу болохоор айлтуудад яаж вэ? Аа, энэ дээр бас нэмээд хэлэхэд M Galaxy Studio маань Music Scene дээр гэдэг студид байгаа. Тэгээд өөдөөгч маань битэрт зөвлөөд клипэг маань хийсэн. Тэгээд тэднэртэй өөдөөгч тэгээд өөжийн ах махтай хамтарч ажиллахад аюу гоё ясан л даа. Бас аюу хөвчлөлтэй юм аа тохиолдож байгаа. Клип маань бас нэлээд амжилттай болсон гэж боддог битэр. А дараагийн клип маань болохоор бас
Ахтмар гэл байна гэдэг ундаар хийгдсэн. А энэ гэлээ бүгд болохоор we гэдэг эсвэл ихэн хийсэн байгаа. А тэгээд нилээн бас битэрээс хөдөлмөр шаардсан тий. Бас тесвэр төвчээр шаардсан тийм гэлээ болсон. За тэгвэл тесвэр төвчээр шаардсан гэлээнийг хадгалж явах ярьцгаах уу? Үзэгчд маань та бүхэн төрөн манай эсвэл гэдэг хамгийн ихээс нэхэр эхлэхээс үтсэн бол одоо манай эфир маань яг 17:00 цэгэлдэг өөрчлөлттэй 19:00-аас өөрөөр хэлбэл 7 цаг гэдэгтэй ингээд эфири маань хамгийн ихний хөтөлбөр болохоор айдоны мишлэгийн шууд нэвтрүүлэг гэдэг. Энэ айдоны мишлэгийн шууд нэвтрүүлгийн маань 5 дуудаа гэдэг. Нэг дуу нь болохоор гала хамтлагийн маань хацмааргүй л байна гэх хэлээд байсан. За энэ клипийг ер нь бүтээхэд ямар хүч хөдөлмөр шаардсан, хөвчөлтэй явдлууд байсан нь эсвэл бас туршлага суух юм тий зөвхөн туршлагаасаа залахгүй та хоёрт уран бүтээлч хүмүүс баярт ямар нэгэн туршлага суухаар юмнууд байсан бол өөрийнхөө талаар ярьцгаах уу. Аа. Клипний маань зураг авалт бол ерөнхийдөө нилийн үргэлжилдэг байсан. Бид хоёр орой 7 цагт эхлээд өөрийн 6 цагт дуусчих жишээ тий ер нь өдөр болгон. Тэгээ бид төр чинь бас жоохон хөөгдөд тэгэл өглөө яг ийм унтах цагаараа ингээ зураг авалтанд орохоор бас жоохон хүндрэлтэй талууд байсан л да. Нойр хүрээл хуйла. Яах вэ гэж би нэгээ ингээл хөгжөөгөл сэрэх гээл бүр яг ингээл унтгалаа юм чинь. Тэгэл за биднэрийн ажил юм чи хуйла тэгж болохгүй гээл. А хүн хэцүү юм гэх юм бол яг бүх ингээ тайзаа өөртөө тассан байгаа. Тэгээд нэг юм шилэн хорон дотор бид тээр зураг авалдаг. Тэр шилэн хорон дотор ингээд хуйла ороод дуулаад бүжиглэхээр айгүй асалтай. Яг ингээд шилээ ингээд яг цохгоод тэгээд шилээ цохвол шил маань хагарна. Тэгм тун маш аюултай. Тэгм бол бид тээр айгүй тийм мэдрэмжтэй ах хэрэгтэй юм л да. Тууныхаа ритмд ороод бүжиглээл яамгүй. Ингээд шилээ ингээд орчин цохчин. Тэгэл бүр айгаал би тэрийг камертаа камертаа анзаарахдаггүй гэл инээм сэглэл би биднийг араал санах юм болоод тэр бол жаахан хөвчлөлтэй ч гэсэн нөгөө талаараа жаахан яасан л та өөрсдөө манд жаахан хэцүү. Бас тэгээ нөгөө бан дотор ингээд яг авалтаа аа яг тэр хэсэг талхаараа бид тэр ингээд ус маань ингээ халуун тэгээ хөөстөө дээрээс ингээд гэрэлнүүд хасаасан байгаа. Тэгээ яг тухайн үед бол ингээд маш халуун байгаа байхгүй юу. Тэгэл бид тэр бүр аюу халуун ингээд нүүр мөр улаацсан. Яна хойл одоостай амар байгаадаастай амар улаацсан байгаа даа гэл би энийхээ улаасныг харж гайхаал энийгэл тэгээл бас яг тэрхүү үед айгүй халууцчихсан. Гэл хөс ингээл гаажаад бүрс. За тэр клип хийж байхад тийм ээ одоо би бас анзаарлаа л да одоо Орсын татуугийн хамтлаг гэдэг. Яг та хоёр юу юм бас октод тий. Ер нь тэрнтэй жоохон шийдэл нь адилхан болсноо уу гээ үзэж та бүхэн ч гэсэн үнэн хаарсан байгаа. Тэгээд утас санаа ч гэсэн тий. Гэтэ утас санааг нь бас ярихгүй юм дүүлдэ гэж бодлаа. Яг л үзэж та бүхэн мэддэг байгаа. Одоо манай нэвтрүүлгийн манд 2 дугаар үе болохоор одоод маань одоо та бүхэнд асуулт тавина. Уг асуултанд одоо манай эфир үс бол 19:34 руу залган үнэн зөв хариултыг хэлсэн ялагч маань манай одоо нэвтрүүлэгт оролцож байгаа хамтлагаас гарын бэлэг урамшууллын бэлэг авдаг арга маань. Тэгэхээр энийг бас нэг яриад хэрэггүй байх гэж очив тийм ээ. Аха. За энэ дахиад асуултууд ирсэн байна аа үзэгчдээс маань. Ингээд урлагийн сургууль төгсөөгөө байж одоо яаж дуурч болсон юм бэ гэж. Тэгээ нүцгч маань дөнгөж сая нэвтрүүлгийг үлдээж байгаа шиг хамгийн эхлээд бол бид тээр анх яг хүүхдийн ордонд сурдаг байсан л да яг дуулачин чиглэлээр дараа нь бид тээр Дашка ахын дуучин таш дундаг ахын Натур саунд студийн дээрэгдэх дуулачийн курсыг бас давхар төгссөн байгаа. Бид тээр урд нь хүүхдийн ордонд явдаг байхдаа зөвхөн сонирхлын төдийд явдаг гэсэн Дашка ахынхаа дуулачийн курст явснаар бид тээр яг дуулах гэдэг юу юм бэ те дуучин хүн ямар байх хэвтэй бай гэдэг бол жинхэнэ утгаар нь ойлгож мэдэрсэн. Тэгээд дуулах уур чадварыг бол ерөнхийдөө бол тэр курсээс эзэмсэн гэж хэлж байна. Тэмцээр бид тээр өөрсдөө бол яг урлагийн чиглэлээр сурдгүй мөртлөөс одоо урлагт хүл тавьсан. Хүүхдийн болохоор одоо ер нь багаас л бид тээр урлаг гэдэг зүйлийг мэдэрч ирсэн гэсэн хариултыг өгмөр байна. Асуулт гэрчээ. Амнууд ирсэн байна. За энэ жоохон үзэгч маань бас нэлээд шар сонин их уншдаг ч юм уу. Ямар нэгэн бас өөр газаас мэдээлэл авсан юм шиг байна. За үзэгч та бүхэн мэдэж байгаа манай хөтөлбөр маань амдаар гэдэг маань одоо та бүхэн хэрэв нэг одын талаар буруу зүг ойлголттой бол энэнийхээ талаар лавлан манай эфирээс бол 19:34-өөр залгах бол залгаж одоо өөрийн хүссэн асуултанд одоо амдаар нь одоо үнэн зөв хариултыг авчлах юм байна. За энд амнууд бас асуулт ирсэн байна. Ингээд хүүхдтэй гэсэн үн үү? Үнэн бол хэдэн настай вэ? Яна. Би ч өөрөө хүүхдтэй. Би 19 настай.
Тэгэхээр үнэхээр ташаа мэдээл авсан байна. Би яг одоогийн байдлаар өөрөө хүүхэд байгаа. Тийм болохоор иймэрхүү юм байж болох ээ. За хувь хүнийхээ зүгээс өөрсдийгээ танилцуулаач гэсэн байна. Болроогоос эхлэх үү? За тэгээ. Нэрээ бас уцаа өгч болох уу? Бас шууд уцаа гээг байна. Өгч болох уу? Боломжтой бол хэдэн настай вэ? Намаг ган толгойн болорцтой гэдэг. Одоо 18 настай. Охны орд. Тэгээд утас гэх юм бол яг уу нэвтрүүлэг дуусын дараа эфирэс авч болно. За айлын хилдэг хүүхдөө. Айлын гэх юм бол яг хоёрт хүүхдээгаа би дээрээ ганц ахтай. Тэгээд айлын юм баг охин. За ингээд сонирхож байгаа залуус бол маа залуус манаас утсаар хоёрын талаар нэр насны гэлтэй. Намайг Чулуун Батрын Уран холбоо гэдэг. Энэ жил 19 настай охины орд. Хуулийн чиглэлээр суралцдаг. Сонирхол гэх юм бол ерөнхийдөө ихтэй фэшн зүйл цуглуулах дуртай, мөн софт тенсер хичээллэх дуртай, усны спортоор хичээллэх дуртай. Сонирхол гэх юм бол ер нь олон байдаг. Тэгээд яг хувийн зан чанар гэх юм бол ерөнхийдөө даруухан цэнтэн. За энд бас уран бүтээл тийшээний үзэгч асуулт тавьсан байна. Баярлалаа гэнэ. Манай ажлын утсаар ирдэг асуултанго хувийн тийшээ гэдэг адил мэдээж оролцож байгаа одуудынхаа талаар мэдээж тухайн хүмүүс маань хааны газраас сонсдгүй телевизээс мэдээлдэй байдаг. Тэр нь одоо өөрийнхөө бодлоо юу ингээ батгах асууя гэж одоо амдаар нэг одоо хариулт авч болох юмаа. Манай эфир үзвэл 19:34-өөр залгав. За, транс гэж гарах уу гэсэн байх. Транс. Битэри яг одоо баримтлаж байгаа чиглэл гэх юм бол dance trans стилийг одоо баримтлаж байгаа. Тэгээд цаашдаа ч гэсэн ер нь dance trans стилээрээ дуулах төлөв хийх болно. Яг транс стилээр CD гаргах гэх юм бол битэрийн дараагийн CD-нд ер нь тиймэрхүү өнгө айс илэрхийлэгдэж магадгүй. Яг одооний single хөвгөн single CD маань dance trans R&B гэсэн стилүүдийг баримтласан баа. За ингэж ирэх юм үзэгчтэй бүгдээрээ одоо гала хамтлах юм аа. Хацмааргүй л байна гэж төрөө хэлсэн маш олон нүр одоо хөл. Тэд нас маань ч гэсэн маш их юм шаардсан. Маш хүнд одоо хөв хүнээс маш их төвчээр шаардсан гэх юм бэ. Одоо ингэ бүгдээр хөл авч үзье.
хүчтэй манай андаар шууд нэвтрүүлэг маань үргэлжилж байна. Ингээд манай өнөөдрийн дугаар гала хамтлагийн оролцож байгаа үзэл та бүхэн харж байгаа хаа. Ингээд үзэгч та бүхэндээ зориулсан булан байдаг юм яа гэхээр одоо хоёр хамтлагийн маань охин та бүхэнд өөрсдийн хамтлагтай холбоотой асуулт бий 50 уг асуултанд үнэн зөв хариулсан одоо ялагч маань одоо та бүхэнд гарын бэлэг авдаг юм аа. За энэ удаад манай ялагч нартаа ямар асуулт тавих гэж байна одоо юу бэлгэх гэж байна. Дээрээс нь бас СТ телевизэд одоо оролцож байгаа манай СТ телевизтэй гарын бэлэгтэй явдаг тийм ээ. За. За асуултаа эхлээд нь үзэгчтэй тавих. За ингээд үзэгчтэй та бүхэн маш анхааралтай сонсороо одоо ингээд гал хамтлагийн манатад өөрсдийнхөө асуултыг тавих гэж байна. Хэрэв та бүхэн энэ асуултанд одоо яг үнэн зөв хариултыг мэдж байгаа бол манай эфир хуцаалах 19:34 руу хамгийн түрүүнд залган одоо гарын бэлэг авчлах юм аа. Аа ингээд саяны гарсан хавцмаар бил байна дууны клипийг сайн үзсэн. Анхааралтай үзсэн юм бол хоёрын асуултанд айгу хурдан хариулах хэл та. Аа энэ дууны маань өгийн ямар хөнгөцсөн бэ? Айн хэн тохиосон бэ? Аа мөн түнчлэн. Аа мөн түнчлэн энэ клипийн утга учир нь яг юундаа орч байна вэ гэдгийг. Тэг хэлсэн хүнд битээр өөрсдийнхөө хамгийн анхны CD бол хөвгүүн single CD аа тэг юм лаката өөрсдийнхээ тэр хүндээ бэлэглэх болно. Тэгэхээр энэ маш үнэтэй бэлэг байж таарна тийм ээ. Одоо та хувьчсан. За ингээд үзэгч та бүхэн хэрэгсээ клипээ маш анхааралтай үзсэн бол бүгэн асуултаа анхааралтай сонсон болвол одоо манай эфир үзсэн 19:34-ийн залгуу одоо хариултаа өгөөд маш хурдан хамгийн үнэтэй бэлгийг авах байна. За ингээд мөн оролцогч та манай СТ телевизийн амдаарын шууд нэвтрүүлэг гарын бэлэгтээ оролцсон юм аа ингээд. Хоёр ахын маань юу билсэн бэ? Энэ удаад яг битээр өөрсдийнхөө плакатыг СВ-дээсээ өгөө гэж бодсон боловч хэвлэлтэнд яваад арай ярьж амжаагүй учраас яг өөрсдийнхөө зургийн фондноос та бүхэнд түр зурдаа ингээд өөрсдийнхөө зургийг өгье гэж бодсон. А тэгээд CD маань гэхээр өөрсдийнхөө гэхээр хэвлэлт хийх байх яа. Өөрсдөө цаана гэж багтаа багтаа гэдэг нь. За үзэгч та бүхэн хараад байгаа юм ийм сайхан зураг өгч байна. За баярлаа. За үзэгч та бүхэн хараад байгаа манай одоо хайрхт юм зург. Ингээд за бүгд эрт асуултанда орцгоё. Эргээд ингээд бэлэг маш их бэлэг авсараа. Тэгээ үзэж та бүхэн ч гэсэн хариултуудаа манай нэвтрүүлгийн дуусахаас өмнө өгөөрэй. Хэрвээ нэвтрүүлэг бас ялагчт маань хэрвээ амжилттай ажиллах юм бол хоёр охиноосоо бэлгээ бас өөртөө бичлэн гардаж авах хаа тийм ээ. За ингээд саяхан нэг замын хажуугаар самарнууд байдаг шүү дээ. Үзэж та бүхэн жижиг жижиг самарнууд дээ. Энэ самбар дээр ингээд нэг тоорийн зурагтай нэг юм сурталчлаад байгаа юм билээ л тээ. Сайн нэг сард өснө тээ 12 сарын сүүлээр нэг сар ихээр нэг хэсэг нэгэн тоорийг зургнууд машин замын хажуурдаг самбарнууд дээрээс. За энэ би бас яг утгыг нь ойлгоогүй яг юуны тухай сурталчилгаа реклам биш юм уу? Тэрний талаар тайлбарлах уу? Хүмүүс аюух асууж ирсэн л да. Тоглолтын реклам уу? Аль сүсдийнх үү гэд. Яг энэ нь болохоро битэр бас зүгээр дугаар рекламцсан хайр авчирсан өгөл хавцмаар гэл банк гэсэн хоёр дугаар рекламцсан нэг хэлбэр байгаа. А барууны шоу бизнес хөгжсөн орнуудад ерөнхийдөө яг шин дуу гарсан тохиолдолд айгүй олон хэлбэрээр рекламддаг. Түүнийх нь түүний нэг хэлбэр болоод бас юм зурган реклам байдаг. Бидээр түүнийг хэрглэж хоёр шин дуу рекламц юм аа. За энэ бас нэг асуулт иржээ. Найз хөвгөөнтэй юу гэсэн тэ. Одоо найз талуу хоёла яг одоогоор л найз хөвгөөдгүй байгаа. А тэгээд яагаад найз болохгүй юм бэ? Ерөнхийдөө айгүй ажил ихтэй байдаг. Айгүй зам багтай. Сая гэхэд бид нар Валентины өдрөөр бүр өглөө нь болохоро бичлэгтэй байжгаад тэгээд оройноос нэвтрүүлэгт ороод тэгээд дараа нь бүжгийн бэлтгэлээгээд Валентины тэр өдрийг бол ямар нэгэн тийм оо баярын өөр амсгалгүйгээр өнгөрүүлсэн л тээ. Яг тийм оо өөрсөө яг өдрийн тийм ажлынхаа төлөвлөгөөгөө ажлаа яж өнгөрөөсөн. За энд асуулт биш бас нэг үзэгчтэй санаад хоёр сэтгэлийн үг хэлжээ. Одоо бүгэн дунд чинь маш их дуртай шүү. Цаашаа одоо үзэгч битнийгээ чихийг одоо нэлээх гоё гоё дуунуудыг гаргараа гэсэн юм байна. Оо яг тань маш их баярлалаа. За надад бас асуулт байна л да. Одоо сүүлийн үеийн төлөвлөгөө гэвэл хоёр мэдээж маш их ерөн төлөвлөгөөтэй ажилладаг хоёр охин харагдлаа ярьж яриад цогт хүртэл тийм ээ. Тэгээ сүүлийн үеийн төлөвлөгөө ярих гоо одоо яг юу? Төрөө яг ярьсан л да. Яг одоо яг single сэдвийнхаа бэлтгэл ажил маань ингээд дуусаад явж байгаа. Одоо яг хоёр дахь сэдвийнхээ ажилд ороод хөгжмийн зохиолч нартайгаа уулзаад дараагийн сэдвийн маань ямар хүн гайстай сэдвий байх вэ гэдэгтээр болоод
бүхэн хаалтлаа төвдрүүлээд ажиллаад явж байгаа. Ерөнхийдөө ихэнх дунадаас авсан байгаа. Хөгжмийн зохиолчдоос тэгээ ер нь дараагийн уран бүтээл гэх юм бол ер нь гээл Dance Trans яг өөрсдөө энэ цоо шин уур амьсгалыг харуулсан тийм CD-ийн ажилтаа орно. Тэгээ ер нь битэр ер нь одоо ирээдүйн төлөвлөгөө тэгэхэд одоо сарын төлөвлөгөө, өдөр тутмын төлөвлөгөө гэж их гараж ажилладаг. А тэрний хадаа яг ажиллаж явах хаа гэж бодож байна. За та хоёр түрүү яриа хэлэхдээ одоо дуулахаасаа гадна бас бүжиглдэг тий, дээрэс нь одоо шөнийн бүр 12-аас 00 цагаас одоо 3 цаг хүртэл бүжиглдэг гэсэн тий. Одоо бүжиглдэг лээч ган очир байгаас одоо бүжиглэх хичээл авдаг гэсэн. Энийхээ талаар ярих. А битэр одоо бол Гала гэдэг хамтлагийн нэг салшгүй хэсэг бүжиг байх хэрэгтэй гэдэг бол аягүй сахаарсан да. Ухаарсны үндснээрээс өдр болгоо яг бүжийн бэлтгэлтэй байгаа. Тэгээд гаа очрах манад ерөнхийдөө аягүй их ажилттай байдаг. Тэгээд яг 12 цагийн үед бид нар ингээ уулзаад бүжийн бэлтгэлийнхаа байрны ингээд цуглараад бүжгээ бэлддэг. Тэгээд 3 цаг гэдэг яг 3 цагийн үед дуусдаг. За энэ үдшилтээс маань ирсэн асуултууд байна. За яагаад заавал гала? За энэ давхурдаа тэлээ. Үзэр одоо эхнээс нь нэвтрүүлэх маань үсэг биш гэнэ нэг юм. Хамтлагийн чинь нэрний талаар асуусан байна. Сонин дээр уян хамтлагийн эгч нараас хөвгөн гэдэг дууг авсан гэсэн энэ талаар. Бас ямар нэгэн уран бүтээлийг бас өөр хүмүүс ингэж дуулахдаа тодорхой хэмжээний зөвшөөрлийн дагуу тий одоо үед бол яг зохиогч ирэхийг нь авах хэрэгтэй гэдэг бид өөр аягүй сайн ойлгосон. Тэгээ тэрний дагуу бид өөрөөс уян хамтлагийнхаа эгч нартай холбоо яриад тэгээд энэ дуунуудаа яг өөрсдийн байдлаар бол дуулж байгаа. За мэдээж хоёр охин тий одоо хамт амьдарч байна гэсэн хоёрт ер нь ам зүрхүй гардаг гэсэн үү? Яг уран бүтээл энэ тал дээр бол ганц хоёр ам зүрх асуудал байдаг. Яг хувийн хүмүүс талаас бол баг ам зүрэлддэг. Яг тэгэл битэр би нэг үнэхээр сайн ойлгодог. Бүр харал багаас ойлголцож ирсэн. Одоо ч маш сайн ойлгодог. Ер нь харсаараа би нэг ойлгож мэдэрдэг гэж хэлж байна. Тийм болохоор нэг зүрэлдэт байдаг юм гардаг. За бас нэг асуулт байна. Тэрэ нэг маш сайн ойлгодог бол тий. Ер нь залуусын хувь дээр одоо вкус адилхан байдаг. Одоо нэгэнд нь одоо давхраатаа нүдтэй залуу тайлагддаг бол нөгөөд нь амарч юм. Эсвэл бол нэг ижил залуус та хоёр ер нь стил хувцлалтай хүртэл хуцаа хүртэл одоо хамт явж савдаг гэсэн шиг тийм ээ. Эхлээ залуус төр ер нь одоо санал нийлдэг үү эсвэл зүрдэг үү? Бүр хар багасаа хамт байсаар байгаа. Би тэр ингээд ярихаар адилхан болсон, сонирхол адилхан болсон. Ер нь бүхэл тал юм дээр ингээд аягүй ижил санаатай байдаг. Яг хүүхдийн үед ч гэсэн бас аягүй адилхан. Би тэр тийм одоо битэр одоо ингээд явжгаа нэг даруйхан хүүгүүнийг харлаа гэдэг яг хоёуланд нь таалагдсан байдаг. Ер нь тэгэхэр ер нь битэр тийм даруйхан одоо юу цэвэрхэн тийм хүүгүүд таалагддаг гэх юм уу? Нэг тийм садан төрхтэй ч юм уу те давхраатай нүдтэй тийм юм бүх зүйл нь бүрлэлсэн тийм хүн их таалагддаг байдгүй. Зүгээр тийм даруйхан төрхтэй хүмүүс л аягүй таалагддаг. За ингээд манай нэвтрүүлгийн маань хугацаа маш бага одоо хэдхэн минут өгдөг ингээд манай зурглаач маань түр тань цагчин болчлаа гэдэг дохиод байна. Ингээд одоо манай амдаараа шууд нэвтрүүлэг хөрөлдсөн ярьж мөн өөрсдийн үнэнч фенүүдтэй одоо үнэнч фенүүдийнхаа тавьсан асуултанд ямар нэгэн эргэлзээ тэмдэглэхгүй үнэнч шударга хариулсан та бүхэнд баярлалаа. За ингээд манай телевизийн зүгээс одоо тоёрын цаашдын уран бүтээл өндрөөс өндөр амжилт хүсье. Мөн дээрэс нь өөрсдийн одоо тоёрыг шүтдэг үнэнч фэн үзэгчүүдтэй одоо маш олон сайхан дуунуудаараа үзэгчтэй милээрэй гэж өрөө. Оо маш их баярлалаа. Та бүхний ажилт ч гэсэн өндрөөс өндөр амжилт хүсье. Аа тэгээд сая битэрт бас асуулт тавьсан бүх үзэгчтэй битэрийн зүгээс маш их талархсан илэрхийлье. Баярлалаа. За ингээд үзэгч та бүхэн өнөөдрийн манай амдаарын шууд нэвтрүүлгээр гала хамтлагийнхны талаар маш олон тий үнэн зөв хариултуудыг авсан гэдэгт итгэлтэй байна. Ингээд үзэгч та бүхэндээ дараа 7 өдрийн яг энэ цаг мөртөд ахи уулзлаа. Түр баяртай. Thank you.
Thank you.